За бид нар энэ эцэг хууль, үндсэн хуулинд нэмэлт оруулах асуудлыг хэлцэж байна. Маш чухал асуудал. Тэгэхээр ер нь бол үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулахыг бол би дэмжиж байгаа. Энэ хууль гэдэг чинь өөрөө одоо энэ нийгэмд болж байгаа харилцааг зохицуулж явж байгаа. Аа зохицуулахдаа муужруулж биш сайжруулж зохицуулж явж байгаа хэвээр. Тэгэхээр одоо бид нар сайжруулах тал руу өөрчлөлт хийх нь зөө гэж ингэж бодож байгаа. За бид хэд сая үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг яриад за өнгөрсөн жилээс хойш бол ер нь хоёрт удаагаа за миний хувьд бол баг 3-р удаагаа ингэж явлаа. Төв аймгийн 27 сумаар явлаа. 97 багийнхаа бас нэлээдээр ингэж явлаа. Тэгэхээр ард иргэдийн хувьд бол энэ 152 гэдэг тоонд мэдээж дурггүй байна. А тэгвэл таад сайн өнгийгөө ингэж үзэд харах юм бол энэ тоондоо ч биш ер нь бол энэ төрдөө улсын хурал засгийн газар энэ удирдах байгаа хүмүүстэй сэтгэл ханамжгүй байдал а дээрэс нь энэ юмны үнийн өсөлт амжиргаа дордсон ядуурл руу орсон байдлаа л уур хурж бохомдлоо энэ руу гаргаад байна. Монголчууд бол төрдөө хайртай юм арт юм. Төрөө шүтдэг, дээдэлдэг, залбирдаг юм арт юм. Тэгэхээр энэ дээр бидтрийн одоо энэ эрх барьж байгаа бид бүхний энэ арчаагүй олхоогүй байдлал одоо тэднийг ингэж бохомдуулахад хүргээд байна гэсэн миний хувийн бодол юм байна. Монголчууд ер нь нүүдэлч ард түмэн. Аа тэгээд энэ өөрчлөлт, шинжилэлт, шин юмд бол таатай ханддаг ийм ард түмэн. Тэгэхээр бол би бас энэ 152 энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт тоондоо бас биш энэ амжиргаа муудсандаа бас асуудал байна уу гэж ингэж харж байгаа. За 1992 оны анхдагаар арчилсан үндсэн хууль одоо бид нар тэр үндсэн хуулийнхаа будагт анхаалсан машиныг 92 онд унаад гарсан. Энэ машин маань 31 жил явлаа. Дундуур нь сайн одоо сайн сайхан зүйл байсан. Чамлаад яг бидэд Монгол улс тодорхой одоо хөгжсөн төвдөө энэ төр ахиц төвчлүүд бол зөндөө байгаа. За өнөөдөр манай энэ 31 жил унж байгаа машин маань ерөнхийдөө хуучирлаа. Одоо мотор юм өмнө сулрлаа, бензин тос их хэддэг боллоо. Урагшаа энэ монголчуудын амьдралыг дээшлүүлэх тал руу асуудлыг авч явж чадахгүй байгаа шүүмжлэх дагуулдаг байдал одоо иргэдийн дунд гарч байна. Байранда зогсдог боллоо. За бүр дээрэс нь хойш ухардаг боллоо. Одоо бид нар нэг бороотой юм уу хаврын хайлмаг цасан дээр нэг өөд газар өгсөж яана гэж бодоход машин маань өгсч чадхаа байгаад тооромслоо зогсохоор тэндээ зогсдог шүү ухраад байна. Тэгэхээр бид нарт одоо өөрчлөлт эрхтэй энэ өөрчлөлт бол бидний эцэг хуулинд хийх өөрчлөлт энэ хууль бол тогтолцооны өөрчлөлт байх болов уу гэж ингэж бодож байна. Иргэд маань ч гэсэн ийм бодолтой байна. Тэгэхээр энийг бид нар хийж өөрчлөлтөө хийж ард түмнийхөө одоо сайн сайхан амьдралын төлөө бас ингэж явах ёстой гэж ингэж бодож байгаа. За иргэдтэй уулзаад явахад энэ тоон дээр бол мэдээ 152 биш ээ арай одоо олон байна гэдээ ингээд ярьж байгаа. За арчламын байр суурь ч гэсэн таа хүнд хэлсэн. 76 гишүүн дээр жишээлбэл Төв аймагт гэхэд одоо 3 хүн байгаа. Манай аймаг бол Монгол улсын хамгийн олон сумтай аймаг. Энэ аймагаар ингээд явхад улсын хурлын юу үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр улсын хурлын чуулганы хуралдах хугацааг нэмсэн. Чуулганы хооронд бол яваад амжих ямар ч боломжгүй болсон. Тэгэхээр гишүүдийн тоо бас бага байна л гэсэн үг. Тэгэхээр энэ асуудал дээр яваад хөрөхгүй байгаа дээр энэ тооны гишүүд 76 гэсэн тооны гишүүд дотор тогтолцооны өөрчлөлт хийвэл яг та бүхнийг иргэдэг шууд төлөөлөх гишүүдийн тоо бол буурна. Тэгэхээр энэ 76 гэдэг тоон дээр бол бай. За энэс цааш өөрчлөлтийг бас жоохон нэмэх байдлаар хийх нь зөвөө гэж ингэж бодож байна. Тэгвэл 152 биш гэдэг дээр. За холимог тогтолцоон дээр иргэдийн ерөөсөө айдаг ганцхан зүйл байгаа шүү дээ. Хулгайч авилахч муу нэртэй улсууд намын листний ард жигсэж орж ирэх буюу ард иргэдийн үгээр хаалгаар гаргаад хаяхаар тооноор ороод ирнэ гэж. Ийм зүйлийг хийхгүй бол ард иргэдийн жигсаалтнаас ч айхгүй байна. Би бол чуулган дээр бас хэлсэн арчлсан нам бол ер нь тооноо торлно, гагнана. Хулгайч нарыг энэ тооноор оруулахгүй гэдэг ийм зүйлийг тодорхой хэлж байгаа. Арчлсан намын дарга Лувсны ган төмөр яг ийм зүйлийг иргэдэд ярьж яваа. Иргэдийн бүлэглэлийн бүлэг хүмүүсийн сектор сегментийн төлөөллүүдийг тодорхой хэлэх юм бол хуульчид
малчид, тарайланч, ногоочд, багш, эмч, инженер, эдийн засагчд, хөгжлийн бэрхшээлтэй иргэн буюу тусгай хэрэгцээд иргэдийн төлөөллийг одоо тэдний дуу хоолой болж чадах хүмүүсийг оруулна гэж. Би бас Монгол Ардын намын дарга ерөнхий сайд Лувсны юмсаар оюун эрдэнэг бас яг ингэж ярьж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр одоо энэ холимог тогтолцоон дээр иргэдэд битий та нар одоо юу гэдгийг итгэлийн алдаарай. А иргэд маань ч гэсэн одоо хэрсүү болсон, сонгогчдын боловсрол дээшилсэн. Хэрвээ арчсан нам, Монгол Ардын нам гэдэг энэ одоо төрийн гол хүчнүүд листэндээ хулгайч авилгач муу нэртэй хүмүүсийг бичээд ороод ирэх юм бол тэднэрт битий саналаг. Тэр намын одоо өөрсдөө чинь хүсэн хүлээж байгаа хүмүүсийг оруулж ирсэн тэр намд нь саналаг. Ингэжэж иргэдийн одоо сонгогдох сайн зүйлд одоо тэмүүлэх энэ одоо хүсэл биелнэ гэж ингэж харж байгаа. Ингэхээр энэ хоёр намын удирдлагууд одоо удирдлагуудад сануулж хэлэхэд одоо та бүхэн энэ листнес айгаад байгаа хүмүүсийн ихтгэлийг бити алдараа дээрээс нь таадас би энэ одоо зүйлийг байнга асуух болно. За саяхан юу манай парламент дээр энэ нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хууль орсон. Бидэд арс намын бүлэг хаяад гарсан. Дараагаар нь үлдсэн хэд маань үлдчихэж гад 3-4 буцааж гад батлан лээ. Сошиаллоор нэг юм болсон. Эргээд Монгол Улсын ерөнхийлөгч хориг тавьсан. Дахиад бид нар хоригийг хүлээж авсан. Энэ парламент буюу Монголын төрчин ийм эргүү хурах шиг шийдвэр эргэж утсан шийдвэр гаргаад авах ёстой юм уу? Тэгэхээр энэ дээр энэ мэрэгжлийн хуульчид энэ одоо сайн одоо юу парламентч дутагдчих шүү дээ. Дээрэс нь энэ эмч, багш энэ төлөөллүүдэд бас оруулж ирнэ гэдэг үндэ хүрх хэрэгтэй. Хуучин Монгол Улсын одоо Баатар Захгүй аймгаас Намхан Нямбуу гэдэг хүн орж ирээ суужсэн. Малчтын төлөө маш сайн үгийг дуурдаг байсан. Тэгэхээр ийм хүмүүсээ оруулж ирж их хурл дээр батлагдж байгаа хууль шийдвэрүүдэд амьдралтаа сайн шийдвэрүүдийг тусгуулах асуудлыг энэ секторын төлөөллүүд оруулах ёстой. Монгол Улсын хүн амын 3% эзэлж байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөллийг 2 нам урдуураа 1-1 хүн оруулж ирэх хэрэгтэй. Тэр хүмүүсийн зовлон тэр хүмүүс л өөрсдөө мэднэ. Бид нар ойлгох гэж хичээгээч одоо амжихгүй. Тэгэхээр товчхондоо хэлэхэд энэ үндсүүлийн энэ нэмэлт өөрчлөлт бол тохиолцооны өөрчлөлтийн эхлэл болох ёстой. Юм зөв олдролдоо орох юм бол Монгол Улсыг хөгжүүлэх ард иргэдэд гар газар хөл хөсөр амьдруулах амархан гэдгийг бас Найнтан Ганабал гэж. За өдрийн мэнд. За